хамгийн хэмжээнд сургууль цэцэрлэгийн хүртээмж харьцангуй сайн гэсэн үнэлгээг аймгийн боловсрол соёлын газраас нь өгсөн байна. За өнгөрсөн 8 жилийн хугацаанд 15 цэцэрлэг, ерөнхий боловсролын 3 сургууль 9 дотор байрыг шинээр барьсан байна. Орон нутгийн тулгамддаг нэг асуудлын нэг нь сургууль цэцэрлэгийн хүртээмж, харин Дорногов аймаг энэ асуудлыг бүрэн шийдэжээ. Аймгийн хэмжээнд 22 сургууль 29 цэцэрлэгтэй, хувийн хөвшлийн 4, төмөр замын харьяа 6 цэцэрлэгт 6065 хүүхэд суралцдаг юм байна. Нийт хүүхдүүдийн 99.1% нь цэцэрлэгт хамрагдсан гэдгийг аймгийн боловсрол соёлын газрын дарга онцоллоо. Ерөнхийдөө Дорноговын хувьд бол сүүлийн 8 жилд одоо ерөнхийдөө дандаа сургууль боловсролынхаа орчин нөхцөлийг бүрдүүлэх бүх сумдынхаа одоо бараг цэцэрлэгийг шинжилээд дууслаа. Дотор байрыг шинжилээд дууслаа. 14 сум байна. 14 сумын дотор хамгийн том нь Сайн Шанд замын үүд 2 байна. Төвлөрөл ихтэй. Замын үүд нэг 20 гаруй мянган хүнтэй. Сайн Шанд бас нэг 20 мянган гаруйтай. Энэ хоёр дээр л төвлөрчдөг шүү дээ манай аймаг. Бусад нь бол тэгээ бүгд цэцэрлэг сургуулиуд бол байна. Мөн Яслийн ангитай 5 цэцэрлэг үйл ажиллагаа явуулдаг байна. Орон нутгийн зүгээс хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн эрхийг хамгаалах чиглэлээр цэцэрлэгийн 2 бүлгийг мөн нэн ажиллуулж байгаа. Өнгөрсөн онд 4 цэцэрлэг 1 баг сургуулийг шинээр барьж ашиглалтанд оруулсан бол энэ онд Сайн Шанд болон Замын Үд суманд тус бүр 1 ерөнхий боловсролын сургуулийг шинээр барихаар төлөвлөж байгаа юм байна.